За сайн байцгаана уу манайхаа энэ өдрийн мэнд. За тэгээ бүтээрээс Mismiss Records гэдэг шинэ болон нээж байгаа энэ хөө болонда хамгийн ихний бэлгэл энэ хөө гомын бүтээр дэлхийн рекордоос хурдан 27 секундээс хурдан хугацаанд идэж энэ амжилтын эзэд болно. Би тоо энэ гомыг авч өгч байгаа. Цаа чи идэх юм. Барай манай мөнгөш сэтгэл санаагаа бэлдэж байна. Манай мөнгөш амжилт хүсээ. За, дэлхийн рекорд 27, Mismiss-ийн рекордыг хамтдаа харцгаая. Yeah, got it in me. I've been waiting quite a long time for y'all to hear me. It's about damn time you put some stuff. Яг түр их хэлэн секундээ харсаа 27 секундээс хэтэхгүй шүү дээ. За. Яг 2-3. Яа, хаяасаа. Бичлэгээгээд явуулсан бол энэ рекордын эзэн болно. Мөн дээрээс бичлэгийн зүгээс шагналтай байгаа шүү. За гэхдээ энэ гомын ба Индомигийн Томас нэг тийш шүү. Том жижиг хоёр байгаа. Би Томыг нэгсэн. За тэгээд тав хүн амжилт хүсье.